ярьцлага гэдэг юм аа. Оргил медиагийнхаа пэйжээр. Тэгээ ер нь бол цаад зорилго нь ер нь хэрэглэгчтэй ийм жижиг дунд үйлдвэрлэлийг бид нар ярьдаг энэ компанийн бас тодорхой мэдлэг ойлголт өгөх. За зөвхөн компанич биш одоо хувийн болоод улсын одоо төрийн одоо институтууд бас өөрснийхөө үйл ажиллагааг яаж маркетинг хийх вэ тэр чиглэлээр бас шинэ санаа өгөх тийм зорилготой л яваад байна. Тэгээ өнөөдрийн ярилцлаганда одоо энэ яриандаа бол Тамирагаа урьсан байгаа. Тамираа маань бол медиа аналист. Ер нь масс коммуникашн чиглэлээр бол Японд сурсан тийм. Японд төгсөөд ирсэн байгаа. Тэгээд ер нь маркетинг гэлтгүүрийн зүгээр PR одоо ч нэг сезон ч их орж ин тийм. PR-ийн талаар тодорхой ойлголтуудыг бас үзэж байгаа, сонсож байгаа хүмүүстээ одоо өгье гэсэн зорилготой ирсэн. Ер нь PR-ийн чиглэлээр одоо нөгөө ямар ном уншуу, ямар ногоот шилдэг үг асуувал ер нь судалсан, сургууль судалсан юу ихэр байна. PR-ийн үндсэн ойлголтуудаас ингээ яриа зүгээр ингээ эхлэе гэж бодчих тийм. PR хэрч ерөөсөө сайн хэлсэн тийм нэг сезон сонгуультай аягүй холбоо тийм. Тэгээ манай бид ингээл PR-ийн сургалт мургалт энэ төр хийхээр PR гэж юу вэ гэдэг ингээд юм чөлөө зүгээр ингээд асуулт хаяад өрхөхөр нөгөө хүмүүс маань тэгж өндөр төрийн байгууллага, бизнесийн байгууллага, янз бүрийн байгууллагын голцоо маркетинг за тэгээ харилцаан дээр нь ажиллаж байгаа хүмүүс хамгийн их нийлдэг нь хар PR шото. Тэнд гонигтай л да хар PR. Яг нь PR-ийн талаар за би бол Японд масс коммуникашн. Гэхдээ Японых бол яг илүү нөгөө медиа сүртэй, хэвлэл мэдээлэл дээр суурилсан мэдээлэл ашигладаг те. Олон нийтийн харилцаа тал руугаа илүү одоо медиа релейшн тал руугаа ч юм уу те. Тэгээд PR-ийн талаар бол яг нь ерөнхийдөө манад би өмнө хэвлэл хүрээлэнд ингээд байгууллага суралцаад би энд хариуцж ажиллаж байхад те. Бид нар ерөөсөө нэг анзаарсан юм юу гэхээр энэ PR гэдэг ойлголт Монголд нэгдүгээрт гажуудсан юм байна. Тэгээд хоёрдугаарт яг PR буюу нэг олон нийтэд харилцах ажлыг байгууллагын түвшинд жишээлбэл ерөөсөө хийхгүй байгаа юм байна гэдгийг жинхэнэ утгаар нь тийм 13 цай 13-нд тэгээд тухайн үедээ тэгээд PR-ийн дээд курс гээд богино хугацааны 3 сарын хугацаанд байгууллагын олон нийтэд харилцах ажилтнуудад зориулсан тийм сургалт энтрийг зохион байгуулж хийж ирсэн. Ерөнхийдөө PR-ийн талаарх манад нөгөө нийтлэг сайн хэлээд байгаа тэр хар PR гэдэг шиг. Нэг талаасаа хар PR буюу одоо тарих угаалт байхгүй юмыг байгаа болгох, байгаа юмыг байхгүй болгох, мууг сайн болгох, сайныг муу болгох гэх мэтчлэн чинь бол илүү нөгөө манипуляц тал руугаа, пропаганда тал руугаа хуулах сурталчилгаа хуучин манай нийгэмд байсан шиг тэр талын юм болоод байгаа. Яг мэдээлэл харилцааны ажил мөн үгүй юм тийм. Гэхдээ одоо public relation буюу тэр нөгөө яг сонгодог утгаараа олон нийтийн харилцаа бол биш байгаа гэдэг. Нөгөө талдаа бизнесийн байгууллагууд энэ төр болохоор PR-ыг юу гэж авч үзээд байна гэхээр одоо сайн дэс нөгөө маркетингийн халц гэдэг байдаг тийм. Дөрөв би дотор нэг пин промошн гэдэг тэр дотор нь дахиад нэг ингээд баах юмнууд дотор жижигхэн PR гэдэг. Одоо маркетингийн хүмүүс л ер нь тэгж үздэг тийм. Тэнгүүд би тэгж жижигээр л харж байна. Манай нэг юм жижигхэн халаасан дээр үнгүү хийчихээр юу вэ гэдэг. Гэтэл одоо яг PR-ийн талаар судалж ийсэн судалдаг одоо энэ талынхан гэх юм уу айгүй имзэглэж хүлээж авдаг. Тэгээ нөгөө PR гэдэг чинь өөрөө бие даасан шинжилгээ хаан гэж үзээд байдаг. Энэ чинь одоо нэлээд үүсэл хөгжлөн гэсэн Америкт нэлээд эртнээс хөгжилтэй гэдэг. За тэгээ академик төвшин ч гэсэн нэлээд судлагдсан. Тэгээд маш их ном зохиол гарцсан байгаад байдаг. Тэгээ ерөнхийдөө бол PR гэдэг ерөөсөө маш энгийнээр тэр бүх баахан тодорхой ном зохиолын бадцсан ойлголтууд нь бол ерөөсөө харилцаа ойлголцлоо. Ямар нэгэн харилцаа үүсч чадчих харилцаа байгаа даа тийм. Хэрэглэгч одоо компани хэрэглэгч компани эсвэл компани төр тэгээд байж болох бүх янз бүрийн тэр харилцаа ямар нэгэн байдлаар хоёр талд харилцаа орж байгаа тэр талууд харилцан бие бинийг ойлголцоо. Тэрнээс ч төрүүлж нөгөө нэг мохруулаад юм эсвэл хуураад тарих угаагаад эсвэл заллигээ тийм одоо манай PR-ч сүүлийн сонгуультай холж ойлгоод тэгээ сонгуулийн PR гэдэг чинь одоо юм заллингийн шин чанартай юм болоод шүү дээ тийм. Тэгэхээр одоо харилцаа ямар нэгэн PR гэдэг зүгээр заллин болоод чи бити PR-дад байгаа чи гэдэг толроо байгаа. Тийм. Тэр чинь ууг нь бол ерөөсөө харилцан ойлголцох. Тэгээд
харилцан ойлголцох мэдээж өөрийнхөө сайн талыг улам сайн одоо тодруулж ойлгуулах энэ ч юм бол ойлгуулах шүү дээ тийм. Тийм учраас энэ PR гэдэг дотор нөгөө имиж буюу төсөөлөл тийм маш чухал ойлголт гол цөмөн одоо төсөөлөл имиж байгаад идэг. Тэгээд иймэрхүү нөгөө үндсэн ойлголтуудын тэгээ мэдээж дээр нь хэрвээ ямар нэгэн одоо энэ ялангуяа эрсдлийн харилцаан дээр ирдэг тийм ямар нэгэн одоо сөрөг худлаа мэдээлэл ч юм уу эсвэл сөрөг мэдээлэл цацагдах ч юм уу асуудал гарч ирэх юм бол тэрийг төргөнд шуурхаа засах сайжруулах тэрний төлөө ерөөсөө л үндсэн нь ийм л концепттэй ууг нь ойлголт маш энгийнээр хэлвэл тэгээ миний үед болохоор маркетингаас ялгарч байгаа юм нь болохоор зардлын хувьд бол байхгүй гэж ягддаг байсан. Зүгээр миний одоо сургууль сурж явах үед одоо хэвлэлийн хурал хийгээд нэг мэдээлэл гаргана, нэг хэвлэлийн хуудас ч юм уу тараана. Тэгээд аль болох мөнгө зарах, PR гэдэг юм мөнгө зарах ёсгүй гэсэн тийм нэг ойлголт бодсон. Одоо тэр юм өөрчлөгдсөн юм. Би яг наадахын чинь талаар саяхан нэг Японы PR мэргэжилтний тэр нөгөө юуны харилцааны номон дээр 18 онд гарсан ном баг. 18 онд гарсан ном. 18 оны нэлийн төгсгөл явцаа гарсан ном. Тэгээд тэрэн дээр надад бас айгүй төрсөн сэтгэл. Биднийг сурж байхад ч гэсэн одоо би Японд гэдэг чинь одоо чи баг 18-9 жилийн өмнө сурж байна. PR сурталчилгаа хоёрын нэг том ялгаа бол төлбөр тий. Төлбөр гэж айгүй гол ялгадаг байсан тий. Төлбөртэй явж байгаа бол наа чин PR биш. Наа чин бол зүгээр одоо paid сурталчилгааны хэлбэр болоо явчихж байна гэдэг. Энэ ялангуяа сошиал медиа гарч ирснээс хойш энэ бүрэн өөрчлөгдөж байгаа шиг байна. Тэгээд тэрэн дээр хийснээр одоо нөгөө сүүлийн үед чинь үндсэн энэ медиаг чинь нэг ингээ 3 ангилаад байна тийм. Paid media гэдэг. Тэр нь төлбөртэй сурталчилгаа, одоо төлбөртэй мэдээллийн хэрэгсэл. Owned media буюу өөрийн одоо эзэмшлийн тийм байгууллагын сайт гэдэг юм уу юу гэдэг. Тийм. Тэгээд 3 дахь нь earned media буюу нөгөө одоо энийг урамшууллын медиа гэж яг хэлээд байгаа. Гэхдээ ерөнхийдөө бол ингээд нэг хайцсан мэдээлэл явж байгаад санамсргүй тэнд явж байгаад наашаа нэг бенефит авчрах тий ашиг өгж явах. Энэ дээр ингээд харахад сүүлийн үед энэ ууг нь paid media гэдэг чинь илүү ерөөсөө нэрнээс авахлаа төлбөр төлөх тий. Гэтэл сүүлийн үед энэ earned media руу маш их мөнгө орж ийн хүссэн үсээгөө. Байгууллагуудын төвшөнд ч тэр ерөөсөө энэ PR дээр сурчлагын нэг сувг болоод. Тэгэхээр яг сая асуултан дээр энэ өөрчлөгдөж байгаа шиг байна. Яалтчгүй мөнгө төлбөр зархаас өөр аргагүй болж байгаа шүү. Ялангуяа энэ earned media дээр чинь гол сувг нь сошиал медиа бол явчихдаг. Нөгөө хүмүүсийн дунд хамт амьдсан ярианых нь одоо үл үндсэн одоо сувг нь сошиал медиа бол явчихдаг. Тэгэхээр тэрэн дээр чинь нөгөө жинхэнэ яг харагдахгүй төлбөрүүд маш ихээр одоо нөгөө кликээр ч үгүй юм тий. Эсвэл нөгөө AI ашиглаад, хэмэл оюуханыг ашиглаад хүмүүсийн нөгөө цахим дотор яаж аялж байгаа, юу сонирхож байгаа бүх мэдээллийг аваад тэрэнд нь чиглүүлэлт дахиад ингэ яваад байна шүү дээ. Энэ минь чинь PR дээр бас ашиглаад ялгаа байхгүй л болж байгаа шиг байна. Яг PR-ыг одоо жишээлбэл PR дээр хамгийн хүчтэй яригддаг юу болохоор хөндлөнгийн буюу одоо хэрэглэгч юм уу эсвэл 3 дахь этгээ дээр дамжуулж одоо өөрийгөө сурчлах гэж яагаад байна шүү дээ. Тэр модель схем бол хийвэр. Энэ хിവэрэ баха. Би хിവэрэг хэлэх гэж байна. Тийм тэр нөгөө гадаа томчууд хിവэрэл гэдэг өөрчлөгдлөө гэсэн юм бол алгал байна. Нөгөө баг бахта имээгээс нөгөө булган хэдэн километрүүдийн гэсэн манай намайг залуу байхад 300 байсан. Булган нүүж гэж лав сонсогдоогүй 300 хിവэрэл байгаа гэж хэлж ирсэн тийм шиг. Энэ өөрчлөгдлөө гэж лав сонсогдоогүй. Яг хоо янз бүрийн нөгөө энэ ялангуяа сошиал медиатай холбоотой нөгөө юм сошиал медиа ч өөрөө тэр чигээрээ бүх ойлголтууд дээр ер нь айгүй сонио орж ирээд шүү дээ. Уламжлалт медиа гэдэг ойлголт дээр айгүй сонио болгоцсон. Энэ сэтгүүл зүг гэдэг имийг өөр болгоцсон. Хэвлэл мэдээлэл магадгүй одоо танаа маркетингийг бол бас их өөрчилж байгаа бах те. Энэ технологич өөрөө. Тэгэхээр энэ би зүгээр сүүлдгийг тараад энэ сошиал медиа нэлийн сайн муу янз бүрийн утгаар тэгээд тэр нэг 3 дахь тал их гэдэг чинь сошиал медиа тэр чигээр өөрөө 3 дахь тал болох бүр ингээд бүхэлдээ өөрөө тий. Тэгсэн мөртлөө 1 2 дахь одоо тэр нэг харилцаанд орж байгаа шууд хоёр чинь өөрөө бүртэл
мэдээлэл түгэх боломж нь ингээд байж байгаа тийм масс медиагаас илүү. Тэгэхээр энэ улам төвөгтэй тэгээ улам далаацтай. Тэр нөгөө түрүүжийн маркетинг за тэгээ сурталчилгаа PR голж нөгөө хүмүүс их ярьдаг чинь сурчлагаа бол одоо давтамжийг ашиглаад тийм бие л аюул дайжгүй шүү. Ориглоо би өстой алаад өгнө. Өнөөдөр ч амар гоё юм ярина. Тэ? Ингээд сурчлагаа маркетинг бол яг хаа одоо жишээ нь намайг судлаа л энэ тэ. Одоо битэх юм ярих нүгөө юу нэ тэр байл тэ. Зүгээр PR бол хин нэгэн хүн оргил дээр нь тамираа айтайхаа ярьдэн штэ. Өнөөдөр нэг юм яриулчаач гэдэг юм уу те. Яг тий 3 дахь юм. Одоо энэ л гол үнсэн ялгаа бол энэ байгаа дээ штэ. Тэгэхээр энэ ч хамгийн гол илэрдэг юм төрнөөс нь тэр нөгөө хувирнууд медиа. Төрүүчийн тэр нөгөө мөнгөтэй холбоход төлбөр төлөх энэ нөгөө масс медиа дээр бол аль болох мөнгө төлөхгүйгээр одоо хийж байгаа коммуникашн ажил байна штэ. Тэр бол PR аль болох мөнгө төлөхгүйгээр хийж байгаа гэдэг нь хийгэр байна. Мөнгө төлөх. Хэрвээ масс медиа дээр мөнгө төлөөд цацчихвэл тэр бол хэцүү болно гэсэн. Өшөө бас нэг алгалтын нэг зүрх мөнгө төлсөн мэдэгдэж байгаа бол тэр чинь PR маш энгийнээр PR хийж байгаа хүмүүс бол ер нь мөнгө зарсан зараагүй гэдэг бол нэг тийм сонио асуудал шүү. Тэрээс тэр хөшгөний артлын асуудал. Зүгээр зааг ялхыг ярих гэж л мөнгө төлдгөө юу гэж ярьж байгаа болохоос биш мөнгө төлж байгаа гэж харагдсан бол тэр бол PR биш л гэсэн. Харилцаа гэж яригдж байгаа relations энэ харилцаа гэж байгаа учраас энэ мэдээллийн урсгал нь бас нэг хоёр урсгалтай байдаг тийм. Зөвхөн одоо өөрийгөө ярих биш нөгөө хүнийгээ сонсож нөгөө хүнийхээ үйлдэлд хариу үйлдэл үзүүлэх гэдэг ч юм уу. Энийг жишээлбэл одоо манай жижиг дунд үйлдвэрүүд ч юм уу компаниуд бас нэлээд ашиглахад бол энэ сошиал медиа бас гоё платформ болоод гэж тийм. Нөгөө тэгэхдээ бас нэг ажиллаж байгаа юм нөгөө суурин угаасаа хоёр талын харилцсан ийм бие биендээ бенефиттэй харилцаа байх хэрэгтэй байхад гэдэг. Сурталчилгаа бол хоёр талдаа харилцсан бенефиттэй харилцаа гэдэг хэцүү тийм. Хэцүү шүү. Нэг тал нь зүгээр л өөрийнхөө хүргий гэсэн хүсэж байгаа мэдээлэлээ зүгээр л энэ чиний үсийг гоё намруулнаа л гэж мэдээд идэг. Тэрнээс биш намруулсан уу? Эсвэл намруулмаар байна уу? Ямар ч тийм асуулт байхгүй тийм. Зүгээр л ингээд нүддэг. Яг сошиал медиа хэдийгээр харилцааг маш юм энгийн амар боломжтой технологийн дэвшлэр боломжтой болгож байгаа ч гэсэн нөгөө талд нөгөө нэг хоёр талын аль алиндаа бенефиттэй харилцаа гэдгийг ойлгохгүй тохиолдол бас их байна. Яг нөгөө асуулт асуувал хариулна, асуулт асуувал хаяа хариулахгүй тэгсэн мөртлөө өөрийнхөө хүргий гэсэн мэдээллийг тэгэл ингээл хүчин дээр өгөөл гэдэг чатаар ч юм уу юугаар ч юм. Иймэрхүү юмнууд л ажиглагдаа л. Тэгэхээр энэ манай байгууллага дээр ялангуяа Монголын томоохон одоо компаниуд нэг үе удаад харьцангуй сайжирсан. Зүгээр ялангуяа төрний жижиг дунд эдгээр яг нөгөө төсөв санхүүгийн ч асуудал байгаа. Тийм. Тэгээд нөгөө харилцаа асуудал байна. Тийм. Байгууллага таниулах, имижээ бодох энэ тэр бүх юмна PR талаас биш яг л сурталчилгаа маркетинг талаас л хандаад байна. Энэ л ер нь бол манад бид нар тэр нөгөө хамгийн анх PR-ын дэд бүрсийг нээж ажиллаж исэн гэдэг тэр чинь яг үнсэн юм тухайн үед яг тийм байсан. Одоо энэ 5 бүгд имсээс энэ хамаг тамчууд чинь олон тарилц галб гэж бараг байгаагүй шүү дээ. Маркетингийн алба гэж байгаад маркетингийн албан заа нэг хэвлэл сэтгүүлчтэй харьцдаг нэг хүн. Тэр нэг хэвлэлийн мэдээ шийддэг маягтай. Тэр нэг урд нь сэтгүүлч байсан ч юм уу. Энэ загвар яг одоо манай төрийн байгууллагууд бараг бүгдэнд нь байна. Олон нийтийн харилцах албанд нэг юм хэвлэлийн төлөөлөгч гэж нэг хүн байдаг. Сэтгүүлч мэрэгжилтэй, сэтгүүлчтэй найзууд. За тэгээд одоо тэр сэтгүүлчтэй найзууд тулдаа нэг ингээд мэдээ өгөөд ингээд явуулаад ах шиг байна. Тэгээд дээр нь бидний татврын мөнгөөр тэр нэг бусан болоогүй нэг даргын хэлсэн үгийг хэвлэлийн мэдээ болгож ингээл төлбөртэйгээр явуулждаг. Энд чинь бол PR биш аахгүй юу? Энд чинь бол төрж байгаагаар л нэг төлбөртэй буюу юу бах нэг сурталчилгаалах тийм. Гэтэл эн чинь жишээлбэл сая Мят дээр дөнгөж сая Японы жаалтай хамтраад нөгөө коучер буюу нөгөө хамтарсан нийслэг одоо үлдэхээр болж байгаа юм л да. Аяллаа дугаар хамтарч эзэмших. За тэгэнгүүт одоо ингээд үнч
буух боломжтой, өшөө олон замууд нэгдээд ийш тийшээ зүүн өмнөд Аз руу Монголын манайхаас бас нисэх боломж хүртэл гарч байгаа юм байна л да. Тэр шугамыг ашиглах. Энд ч юм бол зүгээр MIAT гэдэг төрийн өмчт хувьцаат компани хамаагүйгээр Монгол хүний хувьд хэрэгтэй мэдээлэл тий. Яг энэ өөрийгөө аваа авчихар мэдээ баг. Мэдээ өөрийгөө аваа авчихад энэ мэдээ өөрөө өвөн цэнтэй хүн болгонд хэрэгтэй. Тэгэнгүүт энэ мэдээллийг би миний ажигээс нар би хоёр талаас Япон дээр бас гарсан юм. Япон дээр яаж гарсан бэ гэхээр жаал MIAT-тай хамтрахаар боллоо ингэснээр ингэн Монгол руу явдаг Япон хүмүүст ийм бенефиттэй гэсэн тэдний өнцгөөс байна. Энэ зүгээр мэдээгээр явж байгаа. Манайд бас нөгөө талаасаа MIAT жаалтай хамтрахаар болоо MIAT-ийн хувьд ийм юм ашигтай гэдэг. Энэ хоёулаа айгүй зөв мөдөө. Гэхдээ тэрэн дээр нэг яаж байгаа юм? Нэг ялгаа нь Японых медиа нь өөр. Манайх медиа нь бараг текстнийх нь ойролцоо. Энэ юу гэсэн үг гэхээр бэлтгэгдсэн нэг хэвлэлийн мэдээ тараачж байна гэсэн үг. Тэгээд тэрийг нь тэр хэвлэл мэдээлэл медиа нь өөрөө тэр чигээр нь ашиглана гэдэг нь өөрөө сэтгүүл зөв биш. Тэгээд надад баримт байхгүй би мэдэхгүй. Хэрвээ жишээлбэл тэнд төлбөртэйгээр яг би бүгд төлбөртэй гэж бодохгүй байна л да. Явж байгаа бол энэ бас PR биш л болж байгаа. Энд чи өөрөө гоо айгуу гой мэдээ. Айгуу гой. Тийм энэ дээр асуудал нь энэ ерөөсөө MIAT-ыг буруутгах арга байхгүй. Ийм өөр зөндөө олон компаниар гардаг. Ийм гоё өөрөө үн цэнтэй нийгэмд хэрэгтэй ийм мэдээлэлтэй компани байгаад тэрийг ингээд олон нийт төргий гэхлээр нөгөө хэвлэл мэдээлэл нь бусад медиа нь өнгөө өгдөг л гарах. Тэгээ бид нар ерөөсөө энэ өчтөрийн тойрог шиг юм мөнгөний харилцаанд орсон. Тэгээд ус төрчтэй бас ядлаа. Зөндөө гоё юм хийсэн хүн байгаа тэрийг мэдээлэх гэхээр нөгөө медиа нь бас мөнгө өгөх. Юу ч хийгээгүй хүн юм хийсэн мэтэр мөнгө өгж нөгөө талд нь тараадаг хүн. Тэд нар чи ингээ мөнгөний харилцаанд ороод ингээ сургацсан. Тэгээ манай медиагийн зах зээл ямар байгаа вэ өнөөдөр? Бид мэдээллийн зах зээл чанга байгаа шүү дээ. Итэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа 400 гаруй хил мэдээллийн хэрэгсэл. За зөвхөн телевиз дээр ярэ. Өргөн нэвтрүүлгийн 16 телевиз байна те 16 17 өргөн нэвтрүүлгийн. За кабелийн телевиз бүгдийг оруулаад энэ чинь бараг 100 гаруй юм байна. 100 гаруй байна шүү. 100 гаруй телевиз. Энэ 100 гаруй телевиз Монголд 3 сая хүн дээр 3 сая хүний энэ зах зээлтэй одоо рекламын зах зээл ер нь л рекламаар санхүүж өгсөн шүү дээ. Бизнесийн зарчмаар. Тийм. Зөвхөн 16-гийн салгаад ярихад Японд 140 30 40 сая хүн амтай Японд 5 ширхэг өргөн нэвтрүүлгийн телевиз байдаг. Нөгөө нэг Hitachi, Toshiba, Sony энэ үндсэн дамсан том корпорациуд реклама явуулж идэг тэр зах зээл дээр тавуула зодолж байгаа гэсэн. Манайх 3 сая хүний зах зээл дээр 16-аа зодолж байна гэсэн үг. Тэгэхээр чи ямар чанар ярих юм бэ? Ямар сэтгүүл зүй ярих юм бэ? Аюу хэцүү. Тэгээд ингээ ярихлаар нөгөө сэтгүүлчдийг буруутгах бас хэцүү. Тэгээд тэрэнд мөнгө өгöd байгаа нөгөө хувийн хвшлүүдийг буруутгах бас хэцүү. Мэдээлэл цацмаар байгаа гэдэг. Энэ ийм чиглэлийн тойрогт орсон. Ер нь одоо PR-ийн одоо хэвлэлийн хурал одоо хэвлэлийн хуудас ч гэдэг юм уу тийм уламжлалт арга хэрэгсэл суугчлууд байгаа. Түрүүнд бас та хэлсэн нөгөө нэг сошиал гарснаар энэ маань илүү бүх толгойн дүрмийг өөрчилж байна гэж. Ер нь PR-ийн аль сувгууд ер нь сүүлийн үед илүү их ашиглагдж байна те. Тэр өөрнөд медиа. Тэр нөгөө одоо ч нөгөө сувгийг ерөнхийдөө ингээд ангилахтаа уламжлалт эсвэл одоо нэг хэдэн жилийн өмнө дэвшилтэд new media энэ төр янз бүр ярьдаг гэсэн те. Сошиал медиа дөнгөж гарч ирж байгаа үед тэгэнгүүтээ хавсарсан нэг юм тэргээл одоо бол зүгээр миний хамгийн сүүлд харснаар одоо олж уншсанаар түрүүний тэр 3 хүртэл ангилаад байгаа шүү. Тэгэхээр тэр чинь нөгөө нэг тухайн медиа хэлбэрийн хувьд биш өөрөө ямар замаар ашиглаж байгаахын хувьд ингээд ангилаад байна те. Тэнгүүд өөрнөд медиа зарим тохиолдолд бол масс медиаг оруулж болно. Магадгүй яг одоо нийгэмд хэрэгтэй чиглэлээр зүгээр нэг нэвтрүүлэгт ороод яриа те. Тэрэн дээр ярьсан нийгэмд хэрэгтэй тэр мэдээлэл нь олон нийтийн дунд ингээд тархаж явсаар байгаа. Өөрт нь төсөөллийн хувьд одоо эерэг бенефит авчрах те. Энд бол яхахгүй нэг талаасаа бас л тэн дээр мөнгө нэх үргэцсэн юм байхгүй. Энийг бол paid медиаг хийх боломжгүй тэр чинь сурчлагаа биш. Тэгэхээр тэр чинь бас нэг төрлийн өөрнөд медиа гэвэл мөн. PR дээр бол яг own медиа буюу тэр эзэмшлийн медиа бол угаасаа тэн дээр бол зөвхөн одоо
фэнүүд л орж ирж харна те. Яг л үнэнч хэрэглэгч нар өөрсдөө зорж мэдээлэл авах гэж орж ирж байгаа. Тэгэхээр тэр бол яг байнгын мэдээлэл өгөөл ингээл тэр харилцаагаа сайхан байлгаал хахад л болж байгаа те. Энд чинь бол аль хэдийн би бинийг ойлголцсон хайр дурлалын харилцаа яваад шүү дээ. Paid media бол нэг юм нэг шинэ харилцаа байгаа дээ шүү дээ те. Инженер л мөнгө төлөөд те. Нэг удаадаа мөнгө төлөөд. Энэ earned media энэ paid earned-ийг салгаад байгаа хэрэг болго салгаад байхад нь манай одоо хүмүүс маань энийг л хооронд нь холимоор байгаа. Бүгднийг төлбөртэй болгох. Бүгднийг төлбөртэй болгох. Тэр нь зарим тохиолдолд амар байгаа гэдэг тийм. Энд чинь нөгөө харилцаа шүү дээ тийм. Тэгээ манайхан дээр бас ямар асуудал гардаг вэ? Жишээ нь хэвлэл мэдээллийг харилцаанд оруулахдаа яг энэ дээр алддаг. Хэрэгтэй үедээ дуудаад мөнгө өгöd. Тэгээ энийг гаргачих гээд. Тэнгүүдээ дараа нь нөгөөдүүл нь ирээд мэдээлэл авах гээд ирэхгүйд нь мэдээлэл өгөхгүй тийм. Мэдээлэл өгөхгүй. Тэнгүүдээ өөрөө дараа нөгөө сэтгүүлчээсээ зүгээр нэг аюу нөгөө мөнгөний биш өөр нэг юм гуйдаг ч юм уу нэг мэдээлэл те тэгтээ нүгүүг нь энэ чи ерөөсөө ийм харилцан бие бинийг хүндлээд ойлголцсон бие биендээ ашигтай харилцаа ерөөсөө үүсэхгүй байна. Одоо жишээлбэл маркийн үйл ажиллагааны талаар зөндөл мэдээлэл юмнууд явдаг шүү дээ. Тэр бол тэгээ шеэрлэгдээд яахгүй мөртлөө одоо сая нэг сарын цалинтай амралт өглөө гэдэг тэр мэдээ бол аюу их шеэрлэгдээд одоо жиг өөрөнд мэдээ гэх тийм өөрөөгөө тэр мэдээ чи мараг ингээд шеэрлэгдээд ингээд яваад. Тэгэхээр тэр гаргаж байгаа хүргэх гэж байгаа тэр контент агуулга маань өөрөө бас их сонирхолтой байх хэрэгтэй болж таарна тийм. Миний бодлоор яг мэдээж сонирхолтой нөгөө ялангуяа сурчлагын маркетинг дээр нөгөө айда загвар дэвшлэгтэй attention хийхгүй бол юу ч ерөөсөө хизээч акшн болохгүй гэдэг. Тэрэн шиг яг сонирхол мэдээж анхаарал татах тийм сонирхолтой байх хэлбэр бол үргэлж байх ёстой. Гэхдээ PR дээр илүү реклам маркетинг магадгүй реклам жишээлбэл сонирхолтой анхаарлыг татаад сонирхолтой байх ёстой байдаг бол PR-ыг илүү хэрэгтэй байх ёстой. Тухайн хүндээ. Одоо жишээлбэл тэр маркетинг мэдэн дээр ингээд 1 сарын цалин гэдэг чинь бол яг их талаас сонирхолтой анхаарал татчихна. Гэхдээ тэр чинь бас зарим талаараа хүнд хэрэгтэй мэдээлэл байхгүй тий. Бусад компаниуд хэрвээ тэр сайн бол үлгэрч авах боломж байна. Эсвэл одоо хүмүүс зарим удирдлагууд тэрийг хараад бид нар гэсэн энэ яриагаа хийж болохгүй. Тэр тэргүй 2 сар унтаа байдалтай байдаг энэ өдрөө юу ч хийж болно тий. Аль ч утгаараа хэрэгтэй байх хэрэгтэй. Энд хамааралтай тий. Хамааралтай тухайн хүнд хэрэгтэй хамааралтай. Тэгээ хэрэгтэй байх юм гэдгийг бүр тодорхой одоо тайлбарлавал тухайн хүний ирээдүйд хийх ямар нэгэн шийдэлт нь ач тустай байх хэрэгтэй. Цагаагаар мэдээ шиг байхгүй тийм. Цагаагаар мэдээ маргааш бороо орно орохгүй мэдээд би маргааш машина угаалахгүй шийддэг ч үгүй тийм. Би яг харахгүй дандаа угаалгасны дараа дандаа машин ордог. Угаалгасны дараа дандаа бороо ордог тийм. Зүгээр жишээ нь тиймэрхүү маягаар ингээд хэрэгтэй тийм тийм. Тэр мэдээллийг аваад ашиглаж явах хэрэгтэй. Тийм мэдээллүүдийг түгээж явах хэрэгтэй. Тэр чинь тэр харилцааг хаана хөгжүүлээд явах хэрэгтэй юм. PR-ийн бас нэг гол яригдах юм нь бол тэр мэдээллийн үнэн зөв асуудал байна шүү дээ. Үнэн зөв асуудал. Энэ бол мэдээж бидэрт өдөр тутам тулгарч байгаа маш том улам одоо яг нөө уулын өөрөө өгч байгаа цасан бөмбөлөг шиг л улам томрол, улам сериозны болоод улам энэ нэг хуурамч мэдээлэл, бодтой бус мэдээлэл, эсвэл сенсац хөөсөн тийм pop гэж яриад байгаа тийм pop-ууд ингээд энэ дээр PR нэлээх ажилтнаа өгч бас яг ажилтдаг тийм. Нөгөө нэг талаасаа нөгөө за хуурамч мэдээлэл гэдэг үл ерөөсөө дэлхийг хамарчлаа. Ер нь шинчим биш тий. Жишээ нь Сүхбаатарын 2 уулзсан уу? Уулзаг өгсөн шүү дээ. Ер нь уулзаг тий. Нүүр тулж уулзаг. Тэгтээ уулзсан гэж бодож ирсэн тий. 60-70 жил тий. Уулзсан гэж бод. Кинон дээр ч гэсэн уулзсан кино зөндөө байгаа тий. Зураг байгаа. Бидний нөгөө намайг бага ингээд байхад л манай захирлын өрөөнд дуулж байгаа зураг байдаг. Айгуу том тий. Сургуулийн захирлын өрөөнд. Тэр чинь фейк ньюс тийм. Тэр бол бүр санаатайгаар мушгин говьсон олон нийтийн санаа хүлийг одоо мухруулах зорилгоор ашигласан санаатай үйлс төрөөсөн зохион байгуулалттай. Тэгэхээр энэгээр би үжилэх гэдэг нь хуурамч мэдээлэл гэдэг нь нэгдүгээр шин юм биш. Зөв байсан юм, байдаг юм. Одоо ингэж том асуудал болоод байгаа нь нөгөө л
технологийн дэвшлийн тэгвэл сошиал медиа хүн болгон мэдээлэл түгээх хүлээж авах бүрэн боломжтой болсон энэ цаг үе болохоор тархалт нь илүү их байна. Хуучин хоромч мэдээлэл тархахад масс медиа буюу хэвлэл мэдээлэл нь өөрөө уламжлалт хэвлэл мэдээлэл сэтгүүлчийн өөрөө хурдан ажиллаад зүгээр л ажиллаад залруулцдаг байсан. Одоо сэтгүүлч тэрийг нь гүйцэхгүй байна. Өдөртнийхээ мэдээг хийж байна. Яаж яхад манай ус чинь нэг 7 хоногт ямар ч их том мэдээ болдог тийм. Тэгээ тэр мэдээнийхээ араас ингээд өдөртний мэдээгээ хүргэж яхад хажуугаар нь нөгөө нэг сонирхогчд өөр янз бүрийн хүмүүс хурж мэдээлэл түгээж байгаа юмыг залруулад яваад байх араас нь ингээ факт чек хийгээд баримтыг нь тавьчихлаад залруулад яваад байх хурдан гүйцэхгүй. Энэ дэлхий тэрээр. Тийм болохоор яг хөндлөнгийн факт чек хийдэг байгууллагууд ингээл бий болоод ингээл янз бүрийн ингээл хөдөлгөөнүүд өрнүүлээ юм л да. Байгууллагын хувьд би сая яг 12 сар Сингапурт энэ хоромч мэдээлэлтэй тэмцэх тухай. За тэгээд ялангуяа эрүүл мэндийн салбарт хоромч мэдээлэлтэй яаж одоо тэмцэх үү, яаж зас залруулах уу гэдэг нэг тийм олон улсын конференц болсон. Тэгээд тэрний аягүй сонирхолтой надад их таалагдсан нэг сешн Pinterest, Facebook, Google шөө нэг нь юу байлаа. Ингээ нэг хит хитэн том акулуудын PR-ийн ажилтнууд ингээд суугаад дискшн одоо ийм панел хилцүүлэг хийсэн. Тэгээд энэ хоромч мэдээлэлтэй энэ дээр тэгсэн чинь нөгөө сэтгүүлчдээс ялгаа байхгүй бас нөгөө хор охирол инч гэсэн хүртэж байгаа. Тэгээ яаж ажиллахаа толгойгоо гашлгаж байгаа хүмүүс нь бас адилхан яг нөгөө PR-ийн мэргэжлийн хүчин. Тэгэл яг хөө тэн дээр гол яригдж байгаа юм бол ялангуяа одоо энэ чинь нөгөө байгууллага хоорондын өрсөлдөөн донд хурамч мэдээлэл байна. Иргэдээ санаатай болон санамсаргүй хурамч мэдээлэл байна. Нөгөө тарган дотор хулган орсон ч юм уу, галсан ч юм уу, хийсэн ч юм уу, байсан ч юм уу ингээд баахан тий. Тэр нь яг одоо хурамч юм уу, худлаа юм, үний юм уу, сүлд юм ч ойлгохдоо байсан. Иймэрхүү тохиолдол томчлуур даруулах зорилгын хурамч мэдээлэлд бас байгаа тий. Тийм кликбейт буюу одоо тэр өгөөшөөр те зөвхөн нэг тийшээ оруулаад тэн дээрээсээ олон хандлт авах зорилготой энэ төр янз бүрийн төрлийн тэгээд юуных бол тэр олон нийтийн PR-ийнхан бол ерөөсөө бид нар ийм цаг үед бол улам илүү нээлттэй байх хэрэгтэй байна л гэж хэлээ. Улам илүү нээлттэй байгаад болсон процесс болсон одоо зөв буруу бүх юма нээлттэйлээ. Энэ нуух секунд тутмаар үл ойлголцол улам томроод байна гэдэг. Тэгээ надад энэ айгүй гоё том ял санагдсан. Ялангуяа манай дээр ч гэсэн манайх ч бас жоохон нуух хандлага байгаад байдаг. Жоохон ингээ намжаах гэдэг. Тэгээд мартагнуулах гэдэг. Бид нар ч зарим юмыг бас амархан ч мартах юм. Олон юм донд. Одоо энэ коронавирусын эхний ч жоохон өнгөрсөн 7 оны ихээр 3-4 өдөр бол сайн яваад одоо ер нь намжиж шээ. Гэтэл хасалт дуусах тий. Гэтэл энэ ч намжааг байгаа. Дэлхий энэ 7 хоногийн ихээс чангарч шүү. Бусад медианууд Япон одоо англи дээрх медианууд байна. Америк, Европынхаа бид нар улам чангараад шүү. Манайх чи ингээд сулраад маск засаг зүгөөл. Тий, маск зүгөөл чи. Тэгээ маск зүүхэн ч зөв ч юм буруу ч юм одоо зүйлтэй. Ямар ч маск зүү юм. Хит их мэдээлэл. Тий, иймэрхүү тохиолдолд одоо жишээлбэл ялангуяа тийм эрүүл мэндийн яамд маш их одоо өглөө болгон мэдээлэл хийж байна. Энэ бол маш зөв. Тэгээд дээр нь ялангуяа халдвар төвчийн судлалын үндэсний төвд урт насангаа гэдэг хүн байсан. Энэ мэдээллийн салбар зүйн хүмүүс их сайн мэднэ гэдэг урт насангаа. Тэнд бол тэр чинь бол онцлогтой халдвар төвчин судлалын төв гэдэг чинь бол тэр чинь онцлогтой байгууллага. Тэр бол мэдээлэл нэг л цонхоор гардаг байсан. Урт насан гэдэг хүнээс л мэдээлэл авдаг. Тэр хүнээр л мэдээлэл гардаг байсан. Энэ маш тэгээд тухайн үед сэтгүүлчид зөвхөн урт насангаа мэдээлэл өгнө. Урт насангаа хоёр давхар руу гарч иж байгаа. Тэгээд одоо яах юм ингээд им чимж хоргоогоод байдаг те. Уг нь бол ийм л байх хэвээр. Мэдээлэл орж байгаа гарч байгаа цонх тий. Нэг л цонхоор гарч байгаа хэвээр. Ялангуяа ийм эрсдлээ мэдээлүүд энэ төр. Тэгэхгүй манай чинь төрийн байгууллага дээр одоо дуртай газрын дарган яриа өгөөл юунда яам дотор баг коридор дотор явж байгаа яриа өгөөл энэ яриа өгөх эрхтээ тэгээд дээр нь бас нэг олон нийтийн харилцаа гэдэг ойлголт энэ бас айгүй чухал юм түрүүн нэг ярьж байгаа тогтолцсон юм. Удирдлага энэ олон нийтийн харилцаа гэдгийн ач холбогдол
Тэгээд зөв ойлголтыг нь маш сайн мэдрэмжтэй зөв ойлголттой байх хэрэгтэй. Манайд энэ хамгийн их гардаг л та. Яалтчгүй нөгөө галтгоонд байгаа болохоор тэр олон нийтийн харилцаан дээр байгаа хүн чинь ингээ явцынхаа дунд туршлагажаад тэгээд учрыг нь олоод хийх гэдэг удирдлагаас нь болдог. Удирдлага нь нөгөө л реклам шигээ сандаг, нөгөө л мэдээлэл нуухыг оролддог. Эсвэл цацхийнхаа тулд хүчирхийллийн шин чанартайгаар ингээ давтамжаар нүдчий тэгэл болоо штэ гэдэг юм байдаг. Эсвэл өөрийнхөө нүрийг хамгийн ихэнд тавих гадаа яриад байдаг ч үгүй нэ тийм. Энэ ч юм бол хүчирхийлэл шүү дээ. PR-ийн асуудал дээр ер нь бол ярих нь бол маш өөр сэдв. Ер нь аж ахуй нэгж одоо ер нь аж ахуй нэгж гэлтгүй институт олон нийттэйгээ хэрэглэгчтэйгээ ер нь хүмүүстэй яаж харилцах вэ гэдэг тэр өөрийнхөө арга барил тэр суугчлалыг өөр байнг сайн тодорхойлох хэрэгтэй тийм. Тэр сонгодог модулууд ч байгаа. Ер нь голцоо одоо ямар чиглэлээр одоо энэ суугчлалуудаа энэ олон нийтэд харилцах арга хэслээ тодорхойлж болдгийг юм. Гэхдээ яг ерөн зүгээр нэг харилцаан дээр чинь сувг сонгохын тулд нэг зорилготой мессеж байгаа тийм. Жишээлбэл мэдээлэл түгэе гэж байгаа тохиолдолд тэр чинь зорилготой мессеж байгаа. Тэр зорилготой мессежийг хэн түгээх үүдийг асуулт байгаа тийм. Тэндээс чи зорилттой бүлэг гэдэг ойлголт байна тийм. Тэгвэл тэр зорилттой бүлэг өөрөө аль сувган дээр байна. Ерөөсөө л үндсэн одоо ойлголт нь логик гэх юм уу тийм. Тэгээд тэрэндээ тааруулаад сувгийн сонголт арга ясал. Манайд хараад байхад одоо ингээд хамаагүй гэдэг тийм. Жишээлбэл ингээд Максимагийн ч юм уу тийм ингээд топ 10 телевизийг хараад за энэ 10-аар явуул. Юу явуулах гэж байгаа юм бэ? Төрийн байгууллага дээр их гардаг юм да. Энэ олон нийтийн харилцааны сургалт хийгээ явж байхад танаа зорилттой бүлэг хинбэ гэж асуухаар ямар ч эргэлзээгүйгээр маш ихтгэлтэйгээр Монголын ард түмэн. Монголын ард түмэн гэдэг зорилттой бүлэг ер нь бараг байхгүй дээ. Ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр ганц гарч ирж магадгүй. Тэгээд яг хөө өстой нөгөө хар гаргаас ингээд за Монгол руу гэж чиглүүлвэл нэг Монголын ард түмэн гэж гарах юм яа. Тэгэхээр энэ нөгөө зорилттой бүлэгийг маш зөв гаргаж ирэх гэдэг маш чухал ойлголт тодорхойлох хэрэгтэй. Тодорхойлох. Хамаатууд руу чиглэх юм уу, хөгжмөл рүү чиглэх юм уу? Ян зүрээр одоо энэ бол нөгөө мэрэгжлийн судлаачаар тийм одоо энэ ян зүрээр одоо нас хүүс боловсрал одоо юу гэдэг бүх төрлийнх нь барин ангилж болно, нийлүүлж болно. Сүүлийн үед бол зам төлөвөр маш их тийм ер нь юун сонирхолтой нэ тэрээр тэгэнгүүт энэ нөгөө зүгээр их хараад байхад энэ зорилттой бүлгээ бүрэн мэдрээгүй. Тэгээд зорилготой мессеж бол яаж игээ болгочоод байгаа. Өөрөөсөө хийж байгаа юм болохоор энийг л хүргэнэ гэдэг юм тодорхой байгаад байдаг. Тэгээ нөгөө хоёр дээр халдаг. Энэ хоёрыг бол их уг нь зөвл явмаар юм шиг байна. PR-ыг одоо зүгээр сүүлийн маркетингийн одоо арга хэлбэр гэдэг юм уу, аргачлал философи гэдэг юм уу тэр чиглэл нь бас илүү бас нэг PR руугаа их яагаад ах шиг. Компани одоо жишээлбэл энэ бүтээгдэхүүн сайн энийг аваарай гэхээсээ илүүтэйгээр бид бол одоо сэтгэл санаа зовдөг, бид таны эрүүл мэндийн төлөө ажилладаг гэдэг тэр нэг өөрийн имиж руугаа илүү их сурчилдаг болсон. Одоо тэгээд тэрний хөрөнд одоо нийгмийн хариуцлага руу чиглэсэн сурчлагууд явуулдаг ч юм уу тий. Эсвэл одоо төлбөргүйгээр одоо хүмүүсийн дунд одоо вайрал хэлбэрийн контентуудыг явуулдаг ч гэдэг юм уу. Эсвэл зөвхөн одоо хүнийг төрөвч рүү биш одоо нэг зүрх рүү яарна гэдэргээд гой гой өрөө төвшүүлдэг. Тэгээд энэ болохоор илүү миний зүгээр ажиллаж байгаа илүү PR маань PR чиглэл рүүгээ маркетинг сурчлагаа маань илүү явж иж амжилттай болох юм а гэдгийг ерөөдөө ойлгоод тэр чиглэл рүү жоохон шилжээд байгаа юм санагдаад байгаа байхгүй. 100% санал нийлж байна. Энэ нөгөө нэг зүгээр өрөөсгөл дүгнэлт байх. Гэхдээ дахиад нөгөө сошиал медиа, сошиал медиаг өөрчлөөд байгаа гэдэг нөгөө түрүү бүх юмд өөрчлөөд нөлөөлөд байгаа тийм нөлөөлөд байгаа маркетингийн нөлөөлөл нь жишээлбэл яг сайн тань хэлдэг байх. Тэгээ нөгөө хүмүүс чинь одоо асрах бид нар мэдээллийн зоон байна тийм ерөөсөө асрах мэдээлэл. Энэ мэдээлэл дотор одоо зүгээр ингээл уцаа ингээл явж байхад эсвэл ингээл компьютераар скроллдол эсвэл өдөрлөг бараа зурагтаар зүгээр л битүү мэдээлэл яваад идэг. Ихэнх нь хэрэггүй мэдээлэл яваад идэг. Энэ дунд дахиад нэмээд
Нөгөө уламжлалт маркетингийн арга жишээлбэл сурталчилгаа хэлбэрээр те нөгөө л одоо ятгсан давтамжтай тэр нөгөө анхаарал залхаад байна те. Тэ залхаа. Хүмүүс зүгээр л залхаад байна. Тэгэхээр нөгөө түрүүчийн хэлээд нөгөө аль алинтай ашигтай байдалтай энэ чинь харилцаанд гол маркетинг дээр чинь нөгөө яг маркетинг жоох ер нь нөгөө янз бүрийн юм дээр үр дүнг нь хоёр янзаар үнэлээд байгаа тийм нэг нь шууд борлуулалтын үр дүн яг л хэд зарагдсан нөгөөх нь нөгөө нэг харилцаа холбооны үр дүн харилцаа холбооны үр дүн чинь бол хэцүү нөгөө юу яхад хэмжихэд хэцүү тийм хэмжихэд борлуулалт бол амархан тийм хэдэн ширхэг байсан хэдэн ширхэг зарагдсан хэдэн төгрөг орж ирсэн харилцаа холбооны үр дүн өнөөдөр шууд ашиг өгдөггүй мөртлөө урт хугацаанд маш их ашигтай байгаад идэг тийм. Гэтэл энийг бас нөгөө хүлээн зөвшөөрөх төвчээртэй байх энэ чадвар бас айгүй чухал юм шиг байна. Манайд бас их л татагдаад ах шиг нөгөө төвчж чадахгүй. Тэгэл өнөөдрийнхөө мөнгө нь илүү чухал санагдал яваад ах шиг байна. Тэгээд төрүүчийн тэр нөгөө юм дээр бол ялтчгүй тим маягийн өөрчлөлт бол ялцгүй гарч байж байгаа шүү. Аль байгууллага ер нь PR-ыг зөв явуулахад одоо хамгийн түрүүнд хийх ёстой ажил гэх юм бол гурван ажил гэвэл одоо юу байх ёстой хамгийн түрүүнд юм. Priority гэдэг тийм. Байгууллагын хувьд бол ер нь нөгөө ой дотор газрын зураггүй бол гарч чадахгүй тийм хаашаа явахаж мэдэхгүй. Өөрсдөө эхлээд мэдэх хэрэгтэй юм шиг. Манай байгууллага хий бид нар хий. Байгууллага PR-аа сайн явуулаад нийгэмд олон нийтийн дунд төсөөллөө одоо эерэг имижээ бүрдүүлэхийн тулд хамгийн гол чухал гуруулаа нийлжиж дундаас нь тэр чухал яг тэр байгууллагын одоо имиж олон нийтэд түгдэг тэр гурван чухал юм нь байгууллагын харилцаа. Энэ бол байгууллага одоо тэр байгууллагатай харилцах, байгууллага нөгөө төрүүчийн хэрэглэгчтэйгээ харилцах, худалдаа авагч ажилчтайгаа харилцах өөрийнхөө төртөө харилцах, гадаад улстай байж болох бүх харилцаа тэр байгууллагын харилцаа. Хоёр дахь нь болохоор тэр байгууллагын дизайн. Ерөөсө гаднаас харагдах тэр байдал. Ямар өнгөтэй, ногоо юм уу, улаан юм уу? Тэгээд лого нь ямар илэрхийлэмжтэй инээ тэрэ те. Тэгээд ерөөсө энэ бол хэлбэр юм те. Гурав дахь чухал юм нь тэр байгууллагын зан үйл. Behavior буюу. Тэгэхээр энэ corporate шуурхай байна уу, нээлттэй байна уу? Тэр шуурхай байна уу, нээлттэй байна уу? Нөгөө нэг асын хараа одоо юу гэдэг тэр хаашаа зорж байгаа байгууллагын одоо хэр одоо өөрийгөө хөгжүүлдэг юм харилцаа нь ямар юм хүмүүс нь хоорондоо ажилдаа дуртай юм уу дургүй юм уу те ерөөсөө тэр behavior. Тэгээд энэ corporate behavior, corporate design, corporate communication гэсэн энэ гурван талаасаа нийлээд энэ гуруулаа огтлж байгаа дундалт нь байгаа бодогдож байгаа хэсэг нь corporate identity буюу тэр байгууллагын мөн чанар хаанч давтагдахгүй. Тэр нь тэр байгууллагын олон нийтэд имиж нь бол явчихдаг. Тэгэхээр энэ гурав нь жишээлбэл маш гоё дизайнтай, маш гоё ингээд логотой амар юм дулаан шууд ингээд бүр ингээд очмоор тийм таалагдахаар өнгөтэй те айгүй гоё утга илэрхийлэлтэй логотой тийм байгууллага над руу амар гоё communication хийгээл бид нар зөвхөн тань дээр маш зөвхөн тань зориулсан айгүй гоё юм хийдсэн те. Энэ хоёр бүгд явангуудаа за окей гэ би очисон чинь ресепшн дээр нь бохоож ажиллаж байгаа тэнд сууж игээд те. Тэгвэл чинь тэр corporate behavior дээр унтж байгаа те. Нэг бол ингээд дотроо байгууллага дотор амар гоё behaviorтэй. Тэгээд магадгүй communication ч гэсэн айгүй гоё ингээд хийгээд байдаг байгууллагатай. Тэгсэн мөртлөө бүр нэг юм одоо дизайн талаас юу ч байхгүй одоо веб ч байдаггүй одоо юу гэдэг мэдээлэл авах аргач байхгүй лого дизайн ч байхгүй танилцуулгач байхгүй тийм байгаад байвал бас тэрээс энэ гурван юм чинь гурлаа цогцоороо нэгдчихийж тэр public relation people relation гэдэг ойлголт маань хамгийн гол нь хүнийг таних тэгээд тэр хүндээ зориулсан харилцааны арга хэлбэрийг судлах тэгээд хүнд зориулсан өөрийнхөө мэдээллийг хүргэх замаар өөрийгөө л одоо өөрийнхөө имиж нэр хүндтэй зөвөр ойлгох тодорхойлтыг зөвөр ойлгох л юм л зорилготой. Тэгээд илүү маркетинг
бол илүү бизнес ашиг орлого руу ярьдаг бол PR бол илүү байгууллагын өөрийнх нь имиж талынх нь нэр хүндийнх нь асуудал яригдж байгаа учраас чухал байгаа тийм. Тэр нөгөө манай байгууллагууд олон нийтийн харилцааг болохоор нөгөө маркетингийн нэг эдээс яг тэгж хийж болно. Гэхдээ энэ хоёрыг яг олон улсын түвшинд яаж үзээд юм гэхээр зэрэг хоёр багна гэдэг тийм багна. Тэгээд би нэгээ түшиж ингээд нөхөд явах хэрэгтэй. Communication ингээд ирвэл тэгэл зүгээр л мөнгөний төлөв байгуулга болдог ч юм уу те. Гэхдээ бас хит маркетинг нь байхгүй, маркетинг ч бас байх хэрэгтэй шүү дээ те. Яалтчгүй. Тэгэхээр энэ хоёр нөгөө хоёр баг нь болол Монгол гэрээр бол тэгэл би нэгээ төвшөөл тэр байгууллагын дээр нь тоон нь болол явж байгаа юм шиг. Энэ хоёр манай дээр бол одоо ихэнхдээ маркетинг тал руу тийм болохоор төрөв чин тэр нөгөө мөнгөний харьцаа байгаад идэг. PR-ын чиглэлээр бас цаг зав гаргаад хүрэлцэж ирчихсэн. Товчхон ч гэсэн ярилцсан. Тамирада баярлалаа. Тэгээд ажилтнаас амжилт хүсье тий. За их баярлалаа. Хэрэгтэй яриа авч чадсан юм уу юу?